Эмиратын далбаа. За, энэ бол яг Эмиратын локал буюу үндэсний иргэд амьдарч байна гэсэн үг. За, хажууд нь байгаа мөртлөө далбаагүй ч юм уу тийм хауснууд байх юм бол тэр нь Эмиратын иргэн биш байх нь. Тэр үндсэндээ яг локал биш хүмүүс одоо Эмиратын далбааг хэрэглэх эрхгүй гэсэн үг. Одоо зүгээр шүүмжлэл гэдэг юм байна шүү дээ. Далайн гэж Байхгүй. Халуун. Хүйтний. Халуун үед уус тэгээд өөрөө Хүйтний кондишн газ. Кондишн юу бас төвийн шугам гэж. Төвийн шугам штэ кондишн. Манайхан дулааны төвийн шугам байдаг штэ. Тэр чинь кондишны төвийн шугамтай байхгүй юу? Тэр мэрэндээ нөгөө холбогдох зөвшөөрлөө авна. Тийм.